За. Нэг хөрөнгө. За юу яцгаанд ойрд ойрхон бол гоё өгч нэ. Мөн Валентинч болох гээд огтлоод синглж байд аавалж байд санаал нэг гэгэлзээд байгаа биз. Дандаа ажлын сорно гэж юу аах вэ? Ийм үеийг л ашиглан гадуур явж гоё хоол идэж киноч үзэх хэрэгтэй. Та нар зөвхөн хосоороо гэлтгүүн найзууд гэр бүлээрээ хүлээх хөрөг киног сонгоо үзээрэй. Би та нарт кино бүтсэн сонирхолтой фактуудаас цугсгаанд дуртай л да. Факт 1. Хүлээх хөрөг киноны жүжигчдийн бүрэлдэхүүнд нийт 4 гавьяат 5 соёлын тэргүүнээ ажилласан мөн 4 хөөрхөг нь тоглосон байдаг. За ерөн ч бол 5 л да. 2. Жими хормынхаа өдөр нөхөртөөгөө 11 удаа үнсэлсэн байдаг бол маргааш нь зураг авалтын үеэрээ сумьяатай 14 удаа үнсэлсэн гэдэг. Киноны маань зураг авалтын 50% эмнэлэг дээр өнөөсөн ба манай дөрвийн имэнэр олон хэсэгт өнгөө тоглож өгөн кино багт тусалсан байдаг. Хөөрхөн байгаа сте. За тэгээд хамгийн сүүлийн факт. Номингийн дүр дээр эхлээд томоо байсан ч найз залуутайгаа 2 сарын 14-ний хэтэрхий халууган тэмдэглэснээс болоод энэ дүрээс хасагдаж оронд нь Валентина ойр ганцаараа өнгөрүүлж байсан жижигээр энэ дүр буусан байт юм а. Та бүхэн хүлээх уран сайхны киног бүх кино чадруудаас хүлээн авч үзээрэй. Энд бүхэн амьдралын цаг дээр амьд. Та нарын хүүхд байхдаа үзчихсэн хамгийн хөөрхөн романтик инэтмийн кинонууд гэвэл ямар кинод байдаг вэ? Өнөөдрийн кино мөн Валентин зориулсан гэхүүд өсвөр насны хайр дурлал, өөрийгөө батлах, гендерийн тэгш байдлгээд олон зүйлсийн талаар зэрэг өгүүлэх 2006 онд гарсан She's the Man киног сонирхолж байна. Хэрвээ та хөнгөн хөгжилтэй гэхдээ уран зориг өгөх кинон дуртай бол өнөөдрийн бичлэгтэй маань хамтаа угаарай. Ингээ бүгдээрээ бичлэг рүү орцгоё. Манай гол дүрийн охин бол 2 ихрээ өрөөснө нь хөөрхөн царайлаг хэдийж нэг тийм жаахан эрэгтэйлэг. 10 жил байхад амар спортын авьяастай байнга тэмцээн уралдаан гэж явж идэг жоохон эрэгтэйлэг охтууд байдаг да. Яг тийм л гэсэн үг. Түүнийг Вайла гэдэг ба хөл өмгөө тоглох туйлын хүсэлтэй түүнд дээдсэн. Дааш тэгээд гэрийнхэн багш нар нэгээд бүгд л түүнийг эмгтэй хөхөд байж эмгтэйлэг бай. Плаж өмс хөөрхөн бай хөл өмгөөр яах гэсэн илгэцгэн. Манай хүний хувьд ч за тэгжилээд ингэсэн янзтай нэгч тоохгүй хөл өмгөөл тоглож явж аргалцсан. Вайла маань найз залуутай. Уг нь дажгүй хөөрхөн тосод байсан. Энэ хоёр маань ахлах сургуулийн эрэгтэй эмэгтэй хөл өмгийн багийн гишүүд байхгүй юу? За тэгээ нэг өдөр бэлгэлдээ эрэхтэн эмэгтэй хөл өмгийн багийг татан болгохоор болсон гэн тэр. Багийнхан ч яагаад юу болж байгаа бид нар чинь сайн тоглолт нь штэ гээл. Тэгсэн дасгалжуулагч гэж сонин нөхөр. Октодож хөл өмг тоглож яах гэсэн. Эрэгтэйчүүд илүү хурдан хүчтэй. Ерөнхийдөө эрэгтэйчүүдийн спорт та нар зүгээр өөр юм олж хийлгээд хэлцдэг. Тэгсэн манай Вайла бол үүнийг хүлээн зөвшөөрөхгүй. Энэ эрэгтэй багтаа чи халз үзчих яа л гэж байгаа. Дайран дээр давс гихчээр энэ яриа дундуур нөгөө найз залуу нь багийнхантайгаа ирж за юу гэх вэ? Дасгалжуулагч хэлдэг үнэн штэ. Та нар хөл өмг тоглоно гэж юу вэ? Одоо игээ биднийг баарна гэж юу ах вэ тэр гэж багийнхныхаа өмнө сагсурж байгаад хайрын сайхан үерхлээ дуусгар болгоо хөрхий. Хизүүхэн өдрийн дараа гэртээ ирэхэд ээж нь миний охин эмэгтэй хүн шиг байлтаа гэж палаж барьж гүгэстэй. За тэгээ өрөөндөө ортол ихэр ах нь хамаг юма багалж боогоо зүхтаахж байгаа итайл байж гин. Хайчхан вэ гэсэн чинь 14 хоног гэрээсээ явж Лондон зорино, дуучин болно, өөрийгөө олно гэж ярьж өглөө. Уг нь ах нь хажуу дүргийнх нь дотор байртай шин сургууль дөнгөж орж байгаа байхгүй юу? Тэгээ хичээл намаа яах гэж байгаа юм бэ гэсэн чинь. Чи нэг юм зохиогоо алгачаа штэ. Ямар ч тач 14 хоног би байхгүй шүү гэсээр л алга болов. Энэ үед харин Вайла нэгэн санаа төрсөн нь ихэр ахыгаа оронд эрэгтэй дүр төврөөд шин сургуулийн хөлбөмбөгийн багт нь орж сургуулийнхаа эрэгтэй багийн хандыг нам дарах байлаа. Ингэжэл өөрийгөө хөлбөмбөг тоглож чадна. Энэ нь дүнд маш чухал гэдгийг бүхэнд батлах юм. За ингээд нэгэнт зөриг шулуудсан Вайла маань найз дээрээ очиж намайг эрэгтэй болгоод өгөөл гэж гуйж байгаа. Нэгэнт л найз нь хөл өмбөг ямар чухал гэдгийг мэдж байгаа болохоор бөөндөө туслахаар л болно. Ийхүү сахал хуус наагаад хиймэл бариг зүйлгээд яаж эрэгтэй хүн шиг алхаж гიშгэх гээд бүгдийг л заах гэж их өгөлдөг. Тэгээ нэгэн л энэ хүртэл явчаад одоо яаж буцах вэ? Сургууль руу орно. Эрэгтэйчүүдийн дотор байранд тууж яваад цорын ганц эмэгтэй. Ороод өрөөнийхөө хамтрагчтайгаа танилцсан. Түүний өрөөний хамтрагч болох залууг Дюк гэдэг. Эхэндээ манайхуу эмэгтэй юм болохоор айд сандраад яаж учраа болохоо мэдэхгүй нэлээд мөдлөнө. Яг энэ үед яж байгаа зөвхнээс нөгөө эмэгтэйчүүдийн хэрэглэн номчгүй юу? Тэгээ банцандаа арай хаврнаац гарахаар ингэж чигчд юм аа л гэж аваа юм. Бүгдээрээ энэ ямар хачин нөхөр вэ гэж бодсон шүү дээ. За ингээ хөл өмгийн шалгаруулж эхэлж хүнд хэцүү бэлтгэлээс авахуулаад хувцас тайлах шүршүрт орох гээд өчнөө сорилт толгорно да. Яг нь хэдийн эрэгтэйлэгч гэсэн жинхэнэ эрэгтэй хүмүүсийн дунд ороод ирэхлээр ялчгүй л эмэгтэй хүн шүү дээ. Тэрээр сургуулийнхаа эрхлэгтэй уулзаад гарч явахдаа нэгэн охинтой мөргөлдөж таарад бас хідүү өсгөл ойлгомжтой. Тэгсэн тэр охин хинбэ гэдгийг нөгөө хэдийнхээ ярианаас л мэдэж явна. Тэр бол сургуулийн хамгийн хөөрхөн охин Оливия. Жинхэнэ хатан зүгийн л байсан юм билээ. Бараг сургуулийн бүхэл залуу араас нь гүйд юм бах уу. Манай өрөөний Дюк хүртэл тэр охиныг ухаан гөхөр ажилтдаг.
За тэгээ усанд ч 50 орж чадахгүй таарсан болгондоо адлуулаад хэцүү өдөр хоногуд өнгөрсөөр. Угаасаа эрэгтэй хүн болж үжиглэх гэж хичээх тусам л хүмүүсийг олон л үргээгээд байгаа. Ер нь манай энэний ажил үйлс одоогоор нэлээд бүтэмжгүй л явна. Гэсэн ч одоо тэгээ яалтай үлээ чадна гэд ирсэн юм чинь. Юутаач эхлээд багийнхаа хэдийн итгэлийг олж авах хэрэгтэй. Ингээд төлөвлөгөө гаргаж нөгөө хэдийнхээ өмнө жинхэнэ охтын ирлиг мэд жүжиж гардаг. Тэгээл хоромхон хугацаанд хачингээд халгаахгүй байсан залууч жинхэнэ ир хүн байсан биш үл болж байгаа. Нөгөө хэдийнхэн толгой 300-аар эргүүлж явах зур жинхэнэ эрэгтэй ихрийнх нь экс найз охин гарч ирээд манай хэдийн төлөвлөгөөг нураа хаашахдагч аз ууж гайгүй л өнгөрдөг. Дараагийн өдөр Вайла хичээлийн хамтрагчаараа Оливиатай таарсан байх ба бүр сургуулийн хамгийн хөөрхөн охин чинь манай он татагдаад эхлэх нь тэрэ. Үгүй яах вэ? Өөрийг нь найрах гэж оролдохгүй тэгснээ эмэгтэй хүнийг амар ойлгодог гэдэр гэж бодсоор байгаа л дурлцж байгаа. За тэр ч яах вэ? Манай он Дюкэд Оливиатай болцоход нь туслахаар болоод хариуд нь хүл өмгийн бэлтгэлдээ туслуулгаар л тохироод авдаг. Ер нь л их завхарсан юм болох гээд байгаа. Чи яаж байгаа? Эргүү юм уу чи? Энд бүхэн амьдралын цаг дээр амьд. Үе хөрөө уран сайхны кино 1-р сарын 24-өөс эхлэн бүх кино театрын дэлгэцнэ. Тэмцээн болох өдөр маань ойртож Вайла манж бэлтгэлээ хийсээр. Гэхдээ хажуугараас нөгөө хоёроо болцоход туслангээ хэлсэн байдаг. Нийлүүлчих гээл нөгөө охинд Дюкийг шахаал. Дюктэй охин найрах арга заагаал хөглж өгнө. Энэд гурвын охин найрч юу ахав зэ? Бүтэхгүй. За ингээ хотын сургуулиудын нэгдсэн карнавал наадам болох үед Вайла минь ихэр ахтай хамт очно гэрийнхэнтэй амлцсан л байсан байлээ. Ёстой гэрт орж им гадаа гарч ир гэдэг нь болж өөрөөрөө нэг ахыхаа дүрд хувирч нэг ахыхаа эксэс зүгтааж өөрийнхөө эксэс бас зүгтаажгүйгээд юу ч болоод байгаа. Ингэж явахдаа бас өмсөлтийн бүхээгт өмсөлт харах ажилтаа болцсон. Крашнинд ажиллаж ивэл өдөржин ч хамаагүй оочрлно өстэй. Дюк яг л тэгжсэн. Нөгөө од охин Оливия өмсөлтийн бүхээгт ажиллаж исэн байхгүй юу? Эцэст нь яг Дюкийн очор ирэхэд манай Вайлагийн ээлжээр солигдоод харчав. Тийм заяагүй. Одоо тэгээд дүрсэн үнэлцгээс өөр яах вэ? Гэхдээ тэр хоёр хоёулаа л үндэ дуртай байгаа л та. Ингээл ээжсэн Вайлагийн даргуур экс ирж таарад чи миний найз өхнийг үнсдэг хинбэ барьцалдаж аваад битүү зудан болж байгаа. Харин энэ үед Вайла өөрийгөө Дюкэд багаар сайн болж байгаа мэдрэв. Орой нөгөөх маань ихрийнхэн дүрээр орж ирснээ. Манай дүү жам таалагдсан уу? Та хоёр ер нь тааш тохирно үерхээж гэж мэгээд өөрийгөө шахчмагцсан. Яг нь Дюкт ч бас Вайла нууцхан таалагдсан юм байлээ. Тэмцээн чуулгад өгөж бэлтгэлүүд үргэлжилсээр. Хажууднаас одоо Дюкийг крашлдаг болсон. Краштайгаа бэлтгэлээ хийгээл. Нийлүүлнэ гэж хэлсэн хүн чинь нөгөө од охин Оливиагаас шарамлал. Тойрсон л баахан хайран гурвалж байгаа. Сүүлдээ Оливия өөрийг нь анзаарахгүй бол найз Дюктийг болж хардуулна гээл хажууд нь Дюкийг болзоонд өрчиж байгаа. Манай хүн ч одоо краша яаж өрөөнд харж байгаад алдах вэ? Яаж агаад ч юм нэг найзтай давхар олзоо хийхээр л болдог. Болцооч гэжтэй. Нэгнээ хардаж харамлуулах гэсэн бөөн дал санаатнуудын зүглэрээ. Ямартаж Оливиагийн хардуулах гэсэн орлого нь бүтээгүй. Уг нь Вайлагийн тооцоолсноор бол ах нь тэмцээний дараа ирэх ёстой байсан ч тэмцээн болохоос яг нэг өдрийн өмнө сургууль дээр хүрээд ирдэг ба такснаас буугаад явж явах замд нь Оливиаг зүг шийдсэх хөөхөн заавал өөрөө болно гэж жинхэнэ Себастьяныг үнсээл авдаг. Үүнийг нэг ханаас ч юмдээ Дюкос олоо харчихсан тэр. Бэлтгэлээ дуусгаад Вайла маань Себастьяны дүрээр өрөөндөө орж ирнэ. Сайн анда хөгшөөн гээл ороод ирсэн. Нөгөө Дюк минь хамаг арсаа тухан дээрээ тогтсон байж илгүй яах вэ? Тэл чи яаж чадж ийна? Хүний найз ийм байт юм уу? Миний хараар Оливиатай уулзраатай байсан байх те гээл үгийн зөрүүгөө хөөгөл явуулчих. Манай онч юу болоод байгааг ойлгохгүй. Энэ үеэр нөгөө жинхэнэ Себастьяны амар экс яаж иж байгаа Себастьян Лондонд байгааг харин Вайла түүний оронд дүр хэсгээд яваад байгааг олоо мэдчихнэ. Вайла маань хөөгдөж гараад өөрөнд хоног туруулж явах зур жинхэнэ ихэр ах Себастьян юу ч болоогүй байтаа өрөөндөө орж ирээл унтчихдаг. Ингээд тоглолтын өдөрч ирж Вайлаг нам унтж явах зур юугаач мэдгүй юу ч чадахгүй Себастьяныг хөлмөмийн багийнхнаа чирээл аваад явж байгаа. Энэ үеэр дахиад нөгөө экс нь сургуулийн эрхлэгчид Себастьян бол Себастьян бишээ. Вайла эдэргээл хов зөөцсөн. Тоглолт жихээлж хөлмөмөг байтугай хээвсгч байхгүй Себастьян тоглож чадахгүй хамаг амьтны уураг орж явах үед Вайлаг эрэгтэй дүрд хувирж байсан гэдгийг мэдсэн эрхлэгч тоглолт дундуур далий зүсч орж ирснэ. Хамаг амьтны өмнө эн чинь охин хүүхэд гэж зарлаад Себастьяныг эрэгтэй гэдгээ баталматал болоод явчихваа. Okay. Nice work, Paul. Үзэгчд дасгалжуулагч багийнхан гээд бүгдийнх нь нүд орой дээрээ гарахгүй яах вэ? Тэгээд тоглож чадахгүй дахиж унаад байгаа хүнийг дасгалжуулагчийн сэлгэн суулгахын цаг хугацааны л асуудал.
Энэ үед бүх нөхцөл байдлыг хажуунаас нь харж ногдох Вайла. Ашгүйник Себастьянтай таарч учир байдлаа хэлэн ахиныг солигдов. Тэрээр дасгалжуулагчаас эцсийн боломж олохыг гуйсаар арай гэж нэгэн тоглохоор л болж байгаа. Тоглолт ширүүхэн үргэлжилнэ. Вайла чадхаараа л тоглож байлаа. Харин энэ үед Краштай нараар хөвсөн гэж бодсондоо ууралсан Дюк бөмбөгөөс дамжуулж өгөхгүй бараг л хожигдох тийшээ хандаж манай хоёр муудалцаж чим үзэмүүдэрээ тулаад бөөнлөм болж байгаа. Вайла энэ үед нь үнэндээ Оливия бид хоёрын дунд юу ч байгаагүй. Яг үнэндээ би чамд хайртай гэсэн чинь Дюк бүр шок. Солиороо гэсэн харцаар харж чи юу яриад гэсэн. Вайла би яг үнэндээ эмхтэй. Хөл өмгө тоглож чаддаг гэдгээ л харуулахын тулд ийм зүйл хийснээ тайлбарладаг. Тэгэд өөрийнхөө эмхтэй гэдгээ батлаалаа. Энэ үед эсрэг багийн дасгалжуулагч гарч ирэн олон юм онголдоход манай талынхаараа жинтэйхэн идэв хэлж Вайлагч тоглуулахар болно. Ирэмж ялахгүй их сайн дасгалжуулагч байгаа. Ийхүү тоглолт үргэлжлэн эцсийн шийдвэрлэх цохилтыг Вайла мань амжилттай хийж X-гээ ганц сайхан чадаж өөрийгөө ч батлан харуулснаар хүссэн бүхнээ л авч чаддаг. Нэг зүйлээс л бусдыг нь. Дюк. Болсон бүхэнд итгэж ядсан Дюк Вайлатай ярихыг ч хүссэнгүй. Ингээ хэсэг хугацаа ч өнгөрч Вайла Дюктэй холбоогүй хിവэрлүүлээ. Хичээлийн шинэ жилийн баярын үйл ажиллагаа эхэлж энд ганцаараа байхыг хүсээгүй Вайла гарч ганцаар хэсэг алхнаа. Энэ үед харин Дюк гарч ирэн түүнд сэтгэлтэй гэдгээ мэдсэн. Түүнийгээ ч илэрхийлэхдээ одоо бэлэн болсон гэдгээ хэлж манай хоёр уулзраа болоод бүх зүйл амар сайхандаа жаргалтай төгснөө. За тэгэд хүлээх хөрөө киног маань та бүхэн Валентинаар найзууд эсвэл хосоороо бүх кино театруудаар хүлээн авч үзээрэй. Ингээ дараагийн бичлэгээр уулзтлаа. Түр баяртай.